Сайн байцгаана хүмүүс үзэгчтэй. Frame podcast-ийн таны мэдхүүн дугаар та бүхэндээ хүрэхэд энхүү бэлэн боллоо. За өнөөдөр бид нэр сонирхолтой сэдвийн талаар ярилна. За хэрвээ та бүхэн өмнөх нэвтрүүлгүүдийг санаж байгаа бол бид нэр за энд Баттулгатай хамт одоо Барбароссаа ажиллахын тухай ярьсан. За Барбароссаа ажиллахын үр дүнд Германы одоо 3-р Райхын болон түүний холбоотнууд энэ тийм ээ. 3 сая орчим зэрэг одоо зөвлөлт бодлосыг 4 сарын дотор буулгаж авахар энхүү 1941 оны 6-р сарын 22-нд үүрийн 3 цаг 45 минутанд довтлсон байдаг. За энэ бол өмнө нь дэлхийн түүхэнд байгаагүй хамгийн том одоо зэргийн байлдааны ажиллагаа гэдгээр одоо түүхэнд тэмдэглэгдэж үлдсэн. 3 сая зэрэг гэдэг маань ганцхан Германы зэрэг байсангүй. За мөн одоо бусад одоо эзлэгдсэн орнуудаас за тэрч байтга Испанаас хүртэл одоо фашист дивиз хүртэл татагдж орсон байдаг. Ийм одоо асар том байлдааны ажиллагаа болсон гэдгээр алдартай. За Барбароссаа төлөлгөө бол эхэндээ бол гайхамшигтай хэрэгцээ. Гэхдээ Оросын нутаг руу орох тусам энэ бол одоо Германы хувьд бол асуудал тавигдж ирсэн. Ер нь Оросыг байлдан дагуулна, Оросыг эзлэн гэдэг бол үргэлж дэд бүтц болно. Тээвэр логистик асуудал заавал яригдчихэдэг. Энэ асуудалтай бол Германууд хүртэл тулсан. За ингээд энэ одоо дугаарыг үргэлжлэл болох өнөөдөр бол за махан тэрэм гэдэг нэрээр нэлээ алдарсан Сталинградын тулалдааны талаар ярихад энхүү бэлэн боллоо. За өнөөдрийн дугаарыг буюу Сталинградын тулалдааны бэлтгэл бид нэр хэд хэдийг зурвалжуудыг ашиглалаа. Цахимаар болон цаасаар. За хамгийн түрүүнд бол за би бол дэлгэр баттай бэлгэлчихсэн. Антони Бивер гэдэг хүний бичсэн Сталинград гэдэг ном. За Антони Бивер яг 4 номыг бол уншижсэн. Нэг нь бол The Fall of Berlin буюу Берлиний уналт. За нэгэдх нь D-Day буюу одоо нөгөө холбоотны зэрэг Нормандад газарцсан тэр үйл ажиллагааны талаар. За нөгөөх нь бол одоо нөгөө Балжийн тулалдаан буюу одоо Германы зэрэгүүд Америкт одоо Америкийн зэрэгтэй тулалдсан тэр тулалдааны тухай байсан бол Сталинград хэмээх энэ бүтээлийг бас ашигласан. За мөн Сто Великих войн хэмээх одоо Орос номноос бол Вторая мировая война буюу Дэлхийн 2-р дайн гэдэг хэсгийг авч ашигласан. За мөн одоо бас нэг ашигласан бүтээл бол Чойжилжавын Чойсамб бичсэн Чингис хаан Наполеон, Сталин, Гитлер нарын өрлөг жанжид гэдэг дээрээс бол ерөнхийдөө энэ Сталинградын тулалдаанд оролцсон жанжидын одоо намтар, за мөн одоо хувийн ааш арын шиг одоо ер нь хувь хүний зан чанар бол аливаа дайн тулалдаан те жанжины хувийн зан чанар бол тэр тулалдааны үр дүнд бас тодорхой хэмжээнд нөлөөлж идэг учраас энийг бас судалсан. За мөн одоо Орсуудын хийсэн цуврал болгож хийсэн нөө Великая война буюу агуу их их дайн гэдэг одоо цуврал нэвтрүүлгийн 7-р хэсэг болох Сталинград хэмээх бүтээлийг ашигласан. За мөн одоо англичуудын хийсэн Generals at War буюу генералууд тулалдаанд орлоо гэдэг нэвтрүүлгийн Сталинград гэдэг хэсгийг бас авч ашигласан. За мөн Kings and Generals хэмээх подкастны бас Сталинград гэдэг одоо хэсгийг ашигласан. Ерөнхийдөө ингэж нэг хит хитийг их сурвалжаас өнөөдрийн та бүхэн төрөх дугаарыг хөө бэлэн боллоо. За өнөөдөр бид нар бас одоо хамтран ажиллаж байгаа одоо энэ бүтээгдэхүүнээ та бүхэндээ танилцуулахад таатай байна. За юуны өмнө бол элэг хамгаалагч бэлтгэл боيو цэник хэмээх энэ бэлтгэл. За бид нар элэг гэдэг энэ эрэгтэй бол хайрлах хөстөө энэ эрэгтэн бол ерөнхийдөө бидний хорыг гадагшлуулж идэг бидний одоо бодисын солилцоог идэвхжүүлж идэг ийм одоо чухал лаборатори болсон ийм эрэгтэн байгаа. За мөн одоо хөтөө гадаа явж байхдаа янз бүрийн хүн тоол идэх. За тэгээд эндээ бол бас элэгэндээ ачаалл өгөх. За мөн одоо янз бүрийн хурим найр арга хэмжээнд бас одоо согтууруулахудаа хэтрүүлэх ийм тохиолдлууд бол байдаг. За энэ дээр бол цэник хэмээх энэ хөө элэг хамгаалагч бүтээгдэхүүнийг бас та бүхэн хэрэглээрэй. За энэ нь бол элэгний одоо хэвийн үйл ажиллагааг одоо дэмжинэ. Мөн элэгний өөхлөлт, элэгний хатуурлаас бас сэргийлнэ. За биеинд хорт бодисыг гадагшлуулна. За мөн өөхлөлтөөс бас сэргийлнэ гэсэн ийм одоо давуу талуудтай учраас та бүхэн бас одоо өдөр тутмынхаа амьдралд энэ цэник хэмээхийн бүтээгдэхүүнийг одоо бас хэрэглэж зайл шараа гэж та бүхэнд уриалахар байна. За мөн одоо биднийг бас дэмждэг оюуныг дэмжигч supply chain дэс энэ даширанд бас талархснаа дуулахад таатай байна. За ингээд Сталинградын тулалдаан. Яагаад заавал Сталинград вэ? За энэ тулалдаан бол ер нь дэлхийн 2-р дайны нэлийн шийдвэрлэх тулалдаан гэж ер нь үзэж болно. За Сталинград гэдэг нь бол одооны Волгоград хоттой. За бид нар одоо энэ газрын зураг дээрс харж байна. Өнөөдрийн Волгоград. За тухайн үеийн Сталинград гэдэг. Яг Волга мөрөн ингээд одоо урсаж орж ирээд
одоо Каспийн тэнгис цутгадаг маш одоо аврага юм өрөн байгаа. За монголчууд бол ижил мөрөн гэдгээр нэлээд сайн мэддэг ийм одоо сонирхолтой юм. Нилийн газар зүүн байрлалын үед онцлогтой юм отоо. За энэ хот бол Сталинград гэж нэрлэгдэхээс өмнө 1589-1929 1925 он хүртэл энэ хотыг бол царицны гэж нэрлэдэг байсан. Тухайн үедээ бол яг нэг 60 орчим мянган хүн хамтаа ийм хот байж жагаад 1925 онд бол яг Сталинград гэдэг нэртэй болсон. За ингээд 1925-40 оны хооронд бол 15 жилийн дотор бол хотын хүн хам бол 85,000-аас за зарим их сурвалжтар бол 600,000 хүртэл нэмэгдсэн гэж. За тэгээд цэцэрлэгт хүрээлэнгүүд, ажилтнуудын төвүүд, кафе, кино театрууд гэж Сталинград хот нь бол тухайн үеийн коммунист ертөнцийн хамгийн одоо гоё ажилтнуудсан ийм хот байсан баг. За энэ Сталинградын тололдоо яагаад ингэж одоо чухал ачаал бүхтэлтэй болоо? Яагаад энэ Сталинград гэдэг нэр ингээд одоо чухал болоо гэдэг. За энэ дээр ийм л байгаа юм л да. Хэд хэдэн шалтгаан байна. За нэгдүгээрт бид нэ дахиад газрын зураг дээр эргээд очие. Хэрвээ газрын зургаа та бүхэн харах юм бол их олон зүйл тодорхой болно. Яг энэ үед буюу 1941 он гэхэд бол одоо Москвагийн дэргэд бол германуудын давшил зогсноор Барбаросса ажиллагаа ерөөхдөө нуусан. Орсыг 4 сарын дотор те зөвлөлт бодлосыг 4 сарын дотор одоо Астраханаас Архангельск Астраханы чиглэлд бол ингээд Уралын нуруугаар эзэлж авах гэсэн германуудын төлөвлөгөө тасалдсан. За ингээд дайм болол хоёр дахь жил руугаа орсон. Өөрөөр хэлбэл германууд сансанда хүрч чадаагүй. А гэхдээ ямар төлөвлөгөө байсан гэхлээр урд давшаад улмаар бол зүйлт бодулсын улааны улаан армийн одоо гол одоо нефтээ авдаг Кавказын бүр Бакугийн энэ энд одоо нефтүүдийг германы цэргүүд одоо Кавказын нуруу эзэлж авснаар ерөнхийдөө Оросын байлдааны машиныг бол унтаана. За нөгөө талд нь Эл Аламины тулалдааны одоо өмнөхөн бол Ромын цэргүүд, Итали Германы цэргүүд ороод улмаар одоо Каирийг эзэлж аваад ойрох дорнодыг эзэлж авснаар яг үүндээ бол Иракийн нутгал та ойрох дорнодыг эзэлж авснаар Британик нефтээс салгана, а Кавказын нуруугийг эзэлж авснаар зөвлөлт бод усыг нефтээс салгана гэсэн ийм одоо аврах том ерөнхий зургаар ийм төлөвлөгөөг бол Адольф Гитлер олж харсан байдаг. За ингээд энэ төлөвлөгөө хэрэгжүүлэхин тулд бол яалтчгүй одоо Херман Хотын 6 дугаар армийг давшуулсан. За мөн одоо танкийн армийг давшуулсан байдаг. За ингээд энэ дээр нэг одоо гол чиглэл нь бол Кавказ руу давшиж байгаа армийн арт талыг хамгаалахын тулд Сталинград хотыг эзэлж авсан байх ёстой байдаг. Ийм учраас Сталинград хот яалтчгүй ач холбогдолтой болж таарч байгаа. Нөгөө талаар Сталинград гэдэг нэр зарим төвчд ярьдаг л да. Сталинград гэдэг хот бол хэрвээ зүгээр өөр нэртэй байсан бол бас түүх арай өөр гэж болох байсан юм аа гэж тэ. Эсвэл Белград гэдэг юм аа тэ өөр нэртэй байсан ба. Гэтэл Сталин нэртэй энэ хотыг бол Адольф Гитлер бол Европын газрын зураг дээрээс арчиж хайхаар төлөвлөсөн байгаа. За ингээд ийм хүү Сталинград гэдэг энэ хот бол өдрөөс өдрөөр ирэх тусам маш чухал ачаал бүтэлтэй болсон. 1942 оны 6 сарын 19-нд Германы тагнуулын онгоц зөвлөлтийн улаан армийг одоо нутагт одоо ерөнхийдөө одоо улаан армийн цэргүүдэд онцлогдоод за ингээд тэний нисгэгч нь байсан Хошууч Райкл гэдэг хүн бол одоо Орос цэргүүдтэй буудалцаа. За тэгээд буудалцааны үед бол өөрийнхөө авч авчсэн чухал бичиг баримтыг шатаах гэж үзээд өөрөө бол алуулсан. А тэгтээ тэр бас бүрэн шатааж амжаагүй. За тэр шатааж амжаагүй материал нь бол энэ шидэ бол File Blue гэдэг юм тийм. Одоо германаар за англич бол Case Blue гэдэг юм. Энэ одоо нууц бичиг баримт гарч ирсэн. За энэ дээр бол ерөнхийдөө Кавказын нуруу, Түүний сав газрын орчмын газрын тосны нөөц болон Бакугийн ойролцоо хийх давшлын төлөвлөгөө ерөнхийдөө байсан гэж үзэж байгаа. За энэ Бакугийн нефтийн нөөц бол зөвлөлт бод улсын байлдааны одоо ерөнхийдөө нефтийн хэрэглээний 90% дангаараа хангадаг байсан учраас одоо стратегийн хувьд бол маш өндөр ач холбогдолтой ийм газар байсан баг. 1942 оны 6 сарын 28-нд бол Германы зэвсэгт хүчин бол хөх ажиллагаа гэдэг одоо Кавказын нуруу руу давшсанаар ерөнхийдөө эхлүүлсэн баг. За энэ төлөвлөгөөнд Германы өмнөд армийн хоёр том нэгдэл оролцсон баг. Эхнийх нь бол Баку чиглэлд давшсан. За хоёрдох нь бол генерал Фридрих фон Паулюсаар удирдуулсан 6 дугаар арми бол Сталинград хотыг чиглэлд давшсан байна. За Паулюсын удирдсан 6 дугаар арми бол Ростов, Воронежийн чиглэлд бол маш амжилттай давшаад улмаар бол улаан армийн хориглолтыг сэтэлсэн байгаа. За энэ тулгааны үеэр бол зөвлөлтийн улаан армийн цэргүүд маш их хэмжээгээр ухарч олзлогдож бас их хохирол амсч ирсэн байна. Ерөнхийдөө бол одоо энэ дээрээс гадны зураг дээрээс нэлээ тодорхой харагдана л да. За давшилт бол нэлээ эрчимтэй явсан байна. За энэ дээр одоо ингээд бидний доон мөрнийг харж байна. Доон мөрөн бол ингээд хойноос урсаад зүүн маягтай ингээд нэлээ тохоо үсгээд урагшаа ингээд явж байгаа бол Волга мөр нөгөө талаас нь ингээд явж байгаа те. За тэгэхээр энэ чиглэлд бол Паулюсын арми
одоо маш амжилттай давшсан байдаг. 64 дугаар айлын болон 62 дугаар айлтай тулсан байдаг. Тэгэхээр яа заавал Паулус гэж тий. Адольф Фитлер бол Паулусыг одоо сонгосон байдаг. Тэгэд энийг бол түүхчид их гайхдаг л да. Яг тэгэхээр Паулус бол генерал гэхээсээ илүү одоо офис ажилтан, штабын ажилтан шиг юм байсан. Яг Паулусын хувьд бол ийм байхгүй. Барбаросо төлөлгөөг бол гардан зохион байгуулсан ийм хүн. Гэхдээ энэ хүн бол ширээний ард одоо суудаг. Ерөнхийдөө ширээний ард суугаад тактик, одоо стратегиудыг боловсруулад за тэндээсээ тэгээд ерөнхийдөө ингэж давшин, ингэж ухран ийм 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 гэдэг ерөнхийдөө тим ажиллыг бол маш сайн хийдэг. Яг бодит амьдрал дээр бол Паулус бол нэг салаач захирч үзээгүй ийм хүн байдаг. Тэгээд Хитлер шууд Паулусыг томилсноор Паулусаас илүү байх магадaltaа тэр одоо мундаг мундаг генералууд бас байгаа шүү дээ. Цэргийн одоо жанжид байгаа. Тэднэрээс одоо тэдний үл харгалзаад Паулусыг томилно гэдэг нь өөрөө бас их алдаатай сонголт болсон юм болов уу гэж ер нь түүхчд бол үздэг. За Паулусын хувьд бол нэлээд тийм одоо цэгцтэй, ухаалаг, гэхдээ шийдвэр гаргах чадвар нэлээд таарах юм байсан болов уу шүүгчд нь одоо түүхчд үзээд байгаа. Тэгээ тэр хүн болохоор ер нь тамхи их татдаг, кофе их уудаг. За тэгээд үнийг байлдааны эгэд дунд хүртэл одоо дотор хүмүүсөө солидог нэлээд тийм цэвэрч ийм хүн байсан баам л да. Паулусын хувьд бол ер нь одоо нөгөө нэлээд тийм номын ийм хүн байсан ба. За Паулусыг томилоод улмаар бол Паулус бол энэ төлөлгөөг бол одоо гадаа хэрэгжүүлэх болсон ба. За энэ үед Зөвлөлт улс яг нь ер нь бол 1941 онд одоо Вязмагийн дэргэд, Смоленскийн дэргэд гэдэг юм уу маш хүнд хүнд ялагдлуудыг амсч ирсэн учраас ер нь тэг яг Орос зэргүүдийн дунд бол яг юу бас юм бэлээ л да одоо нөгөө манай газар нутгийн өргөн удам за тэгээд одоо хаанаас ч гэсэн талх хүмүүсээ олоод идэх боломжтой учраас ухраад ээ гэдэг. Ерөнхийдөө замбраагүй ухрах, дайсанд бууж өгөх ийм тохиолдол нэлээд гараад исэн учраас Сталины зүгээс бол нөгөө алдарт Нишагу Назад буюу нэг чалхам ухарч болохгүй гэдэг 227-р тушаалыг гаргасан байна. За энэ тушаал дээр бол ингэж хийсэн байна. За одоо манай газар нутаг том тий хизээж дуусахгүй одоо хүн сангалтай болно гэсэн ийм ярианыудыг гаргасан цэрэг цэргийн мэрэгчлүүд улс төрийн ажилтнуудыг газар дээр нь буудаж устгах. Урвагчд холчгоруудыг бол газар дээр нь буудаж устгаа. Тэгээд ерөөсөө Волгагаас цаашаа биднэрт газар үгүй гэдгийг ойлгуул. Ангид одоо яаж вэсэн ухрахгүйгээр дайсантайгаа тулалднаа гэдэг ийм одоо тушаалыг гаргасан. За тэгээд энэ тушаалыг хэрэгжүүлэхийн тулд тусгай одоо отрядуудыг байгуулж ухарсан цэргүүдийг бол ер нь араас нь буудах ийм одоо тушаалтай юм одоо цэргүүд одоо анги нэгтлүүдийг бол бий болгосон байна. За Сталинград руу довтлсон Германы хүч бол нэг 270 орчим мянган зэрэгтэй. За тэнэд 350 танк, 3700 орчим их бутай, 1100 орчим онгоцтойгоор довтлсон байна. Ер нь Сталинградын чиглэл рүү. За үүний эсрэг бол улаан арын бол 300 орчим мянган зэрэгтэй, 5500 их буу, 230 танк, 1000 онгоцтойгоор тулалдаанд орсон байна. За яг улаан армийн хувьд ингээд нэг яг дом мөрний эргийг хамгаалж байгаа зэрэгүүдийг ингээ харахаар ингээд байлдааны зохион байгуулалт бол айгүй мундаг. Тэгтээ нөгөө 5 тонны хувьд олон боловч ингээд нэг өргөн удам нутгийн дэвсрийг тархаж ингэж байрсан ба. За орсуудын цул талан тэгшд хэдийгээр газар нутгийн өргөн удам боловч тэр их нутгийг хэрхэн яаж хамгаалах вэ? Тэрийг дагаад маш их зардал гардаг тий. Паулусын хувьд бол хүчээ нэг нутгийн төвлөрүүлж аваад цохилт өгөхөд бол боломжтой ийм одоо давуу талтай байсан байна. За Сталинградын тулалдаан бол дом мөрний хөндөгөөс эхэлсэн. За Паулусын 6 дугаар айрын бол зөвлөлтийн 62 болон 64 дугаар айрмуудыг одоо шахаад улмаар бол дом мөрнөөр одоо ерөнхийдөө ингээд дом мөрнөө чинь эрг нь бас их өндөр төрч нэг дом мөрний эрг чинь 25-30 метр юм их цэн алуу. Тэгэхээр ерөнхийдөө тэр 64 дугаар болон 62 дугаар айрмууд бол эцсийн үрд тулалдахаас өөр ямар ч одоо арга байхгүй ерөнхийдөө ингээд занган доосон гэж ойлгож байна. Тэгэхдээ яг Сталинград Кавказыг эзлэх төлөвлөгөөл германуудын хувьд маш чухал одоо ингэж яригдсэн болохоос биш Сталинградыг хэрхэн эзэлж авах вэ гэдэг төлөвлөгөө бол нэг тийм хүн дээр тусгагдаагүй одоо ингэж нэг тийм онцгой ачаал бүхэлдээ тусгагдаагүй байдаг. Яг ингэ харахад бол Сталинградыг бол ингэж явуут дундаа эзэлнэ гэсэн ийм л одоо тооцоо. Ерөөсөө Сталинградд бол их бага ачаал бүхэлдээ үүсэж нь бол харагддаг л та. За тэгвэл германуудын тооцоолсон шиг тийм тулалдаан бол болоогүй гэдгийг түүх өөрөө нотолж байгаа. За ерөнхийдөө бол зөвлөлтийн айрын болвол нөө зөвлөлтийн дотор Германы цариг орох тусам мэдээж эсэргүүцэл болоо шир үсчээсэн. Гэвч Германы арми бол 1942 оны 8 дугаар сарын сүүлчэд улаан арми одоо бүх эсэргүүцлийг дарж улмаар Сталинград хотод тулж ирсэн байна. За
мөн одоо Panzer одоо Panzer-ийн арим, 4-р арим одоо Hermann Hoff гэж генерал байгаа шүү дээ. Hoff-ийн арим бол Сталинградыг чиглэж өмнө зүгээс бас хөдөлсөн байна. За ингээд дэлхийн 2-р дайны цаашдын хувь заяаг шийдсэн асар том тултан Сталинградад одоо өрнөх нь гарцааг болсон. Хитлер Сталиныг дийлхүү. За нөгөө талаар Кавказын нуруу руу давчсан Германы амжилт Сталинградын тулалдааны үр дүнгээс шууд хамаарч ирсэн. Өөрөөр хэлбэл Павлосын 6-р армийн амжилтаас шууд хамаарч ирсэн гэж ойлгож болно. За Германы танкийн 4-р арми 150 км амжилттай давшаад тэгээд энэ үед бол зөвлөлтийн генерал төр Еременкогийн удирдсан одоо Катюшагийн нэгтгэлүүдтэй таарад ихээхэн хохирол бол амссан байдаг. За энэ дээр ингэсэн байгаа. Сталинград хот бол ингээд ялч бачвал бүдл нөсөөд байгаа. А тиймтэй Сталинград хотын төлөөх тулалдаан бол яаж өрнөх вэ гэдэг дээр одоо тухайн үед одоо 62 болон 64-р армиг хамгаалахаар ирсэн Чуйковийн хувьд бол одоо маш чухал асуудал болсон л ачаа. Чуйковийн хувьд бол яг Павлосын эсрэг нь багхгүй. Тэр хүн бол яг зөвлөлтийн армийн ерөөсөө генералуудын яг үндсэн одоо гол шинжийг агуулсан юм л генерал та харгас хатуу хэдэн хүний алдах нь сонирн биш. Ямар ч байсан ямар ч хүнээр хамаагүй ялтыг одоо авч авах ийм одоо зорилготой ийм генерал байсан баг. За Чуйковийн хувьд бол дэлхийн 1-р дайныг бол үзсэн тухайн үед бол 17 настай байсан. Дараа нь бол ингээд одоо иргэний дай маань юу ерөөхдөө ингээд тушаал дэвшээд ингээд явсан. Хятад бол цэргийн аташгаар бас ажиллаж байсан ийм хүн байна. Тухайн үед бол Сталинградын хүн амыг яах вэ гэдэг асуудлыг тавьсан байна. За нэгэнт одоо хотод бол ширүүн тулалдаа болох нь тодорхой. Тэгэхдээ хүн амын 6.1 буюу 100 орчим мянган хүнийг л нүүлгэсэн. Үлдсэн нь бол хотоо хувь зай одоо хотынхаа хувь зайг хуваалцаад ингээд одоо хотоо хамгаалахаар үлдсэн байна. За энэ дээр ингэж байгаа. Яагаад хүмүүсийг тэгж нүүлгэсэнгүй вэ гэхээр цэргүүд хоосон байшаа хамгаалж тулалдсанаас хүнтэй байшаа хамгаалж тулалдах юм бол илүү одоо тулалдана гэж үзсэн байна. За тийм учраас Сталинградын тулалдаан болж байхад Сталинградад амьдрал өрнөж исэн гэсэн үг. 1942 оны 8 дуусын 23 Германы 6-р армийн эхний одоо анги нэгтгэлүүд Сталинград руу давшсан. За энэ өдрөд бол Германы онгоцууд яг ингээд Сталинградын буюу одоо энэ Волгоград хотын байрлал ингээд газрын зураг дээр хэдүүлээ одоо харъя. Ингээд газрын зураг дээр ингээд харахаар нэлээд сонирхолтой юм дөрв зураг одоо харагдана. За тухайлбал одоо Волгоград буюу одоо Сталинград хот энэ байна. Яг Волга мөрөнд тулж ирсэн байна. Тэгэхээр Павлосын хувьд ямар тактикаар ерөөхдөө байлддаг вэ? Тэр хотыг бүсэлж хагаад бүсэлтэд хомих маягаар байлддаг бол энд байгалийн одоо газар зүйн хүчин зүйд нь яаж одоо Павлосын төлөвлөгөө цаад туссан гэхээр Волга мөрөн ч урсж байгаа. Тэгэхээр Волга мөрөн гаталж чадахгүй учраас Сталинградыг ерөөсөө бүрэн бүсэлж чадахгүй. Тийм учраас Павлос ямар арга тактик хэрэглэсэн гэхээр бөмбөгдөхөөр шийдсэн. За ингээд одоо Павлосын одоо бөмбөгдөх онгоцууд бол Сталинград хотыг бөмбөгдсөн. За эхний өдөр бол 40,000 орчим хүнийг бол бөмбөгдөлтөнд бол насварсан гэсэн ийм одоо тоо байдаг. За Германы онгоцуд бол Сталинградын тэнгэрийг бүрхээд улмаар бол хайр найргу бөмбөгдөж гисэн байна. За бөмбөгдлөлтийн эхний өдөр бол хотын байшин байрлуудын бараг 80% нь сүрс одоо эвдэрсэн байна. За хотын захын хороолууд модон байшингтээ дээрээс нь одоо нефтийн агуулгыг бөмбөгдчихсэн учраас маш их хэмжээний гал одоо гарч улмаар бол 40,000 энгийн иргэд бол лайм үргэцсэн гэж. Тэгэхээр тэр нефтийн агуулгыг бөмбөгдөхөд бол орсууд нь ч тэр Германууд нь ч тэр тэрийг одоо нефт байсан гэж ойлгоогүй. Тэгээ бөмбөгдсөн дараа бол асар их гал гараа. Тэгээд бараг 60 км-ийн цаана ингээд Германууд одоо Сталинград гал гарч байгаа шүү дээ. 60 км-ийн цаана ингээд ном унших боломжтой байсан гэж үзэхээр бол асар их хэмжээний гал гарсан нь бол харагдаж байгаа. За Чуйков бол бас чадварлаг тий тодорхой хэмжээд бас чадвартай хүн байсан учраас ер нь бол дайны 1941 он болон 1942 оны үед бол Германы цэргүүд хэрхэн амжилттай давшиж тактик болон техникийн хувьд ямар одоо илүү потенциалтай гэдгийг харсан байна. Тийм учраас Чуйковийн тактик бол ерөөсөө Германы энэ сөрөг энэ хурдтай давшилтыг зогсоох, энэ цахилгаан дайныг мөлхөө дайн болгох ийм одоо арга тактикийг хэрэглэж гисэн байна. За энэнийхээ үр дүнд бол хэд хэдэн одоо арга хэмжээ авсан байна л да. Итос зэнийг эрүүл мэндийн бэлтгэл Германы армичүүд ийм штэ. Ер нь ингээд маш хурдтай давшаад гол гол цохилтын цэгүүдийг бүслээд ингээд давшилт ерөөхдөө давшилт бол явна. Тэгээд нөө объектуудыг бүслээд бүслээд тэндэр ингээд явандаа эсэргүүцлүүгээр бууж өгдөг. Ингээд одоо маш хурдтай давшдаг байсан учраас энэ давшлын хурдыг бол зогсоо. Зогсоохын тулд Чуйков бол янз бүрийн аргыг боловсруулсан байдаг. За тухайлбал за Итлерийн өөрийнх нь бас аргас гаргасан алдаа байдаг л та. Сталинград хотыг эзлээд тэнд одоо цэргүүдэ байлгаад улмаар бол тэр хотыг ингээд барьж явах сонирхолтой байсан.
А тийм учраас энийг нь одоо Чуйков тэргуутэй ерэн зөвлөлтийн одоо цэргийн удирдлага ашиглаад Сталинград хотын тололдооныг ерөнхийдөө бол ийм зууралцсан ийм одоо ийм тололдоон болгоё гэж шийдсэн ба. Ерөөсөө л Германы энэ хурдтай давшлыг зогсоох Сталинградад хүчийн барах ийм одоо тактикаар байлтай гэж үзсэн ба. За ингээд Сталинградын төлөө тололдоон бол Германуудын хувьд урд хожид үзэж байгаагүй ийм одоо тололдоон болсон ба. За Чуйков хувьд бол ямар тактикийг баримтлсан гэхэлэр цэргүүдээ аль болох ойрт тулсан байдаг. Германы фронт дээр одоо аль болох бүр 5 10 метр хүртэл ингэж ойрт тулсан байдаг. Энийхээ бол тэврэх стратеги гэж нэрлэдэг байгаа. Ингэж ойрцсноор ерөнхийдөө гэр дайсандаа бас амсгийх боломж өгөхгүй. Дээрээс нь Германы бөмбөгдөгч онгоцууд одоо нөгөө нэг бөмбөгдөх гэхээр өөрийнхөө хүмүүсийг бас хамт бөмбөгч гээд байдаг. Тэгэхээр нөгөө бөмбөгдөлт маань ямар ч үр дүнгүй болчих. Дээрээс нь Паулус өөрөө Сталинград хотыг бөмбөгдөж гисэн. Бөмбөгдөлтийн үр дүнд тэр их олон одоо чулуун болон тоосхон тэр нурмууд Германы бахархал улс төр танкуудыг одоо ингээд чөлөөтэй маневрлж хөдлөх энэ боломжийг бол хаасан байна. Ер нь бол танк бол хотын тулдаан тийм тохиромжтой одоо зэвсэг биш. Илүү одоо задгаа тал тохиромжтой бол хотод хотын одоо энэ гудамжинд ингээд тэр одоо овоолсон шороо тэр овоолсон чулуун дундуур ингээд маневрлж одоо байлтаад хийцүү. А тэгээ тэр танк бол айгүй эмзэг болчих жоом л да. 2 юм уу 3 давхар байшин дээрээс зүгээр ингээд нэг молотов коктейл атгасан одоо орс зэрэг бол дээрээс нь ингээд тэрэга шийтгэд бол тэр танкийг устгах юм бүрэн боломжтой болж байгаа. Ерөнхийдөө Германы бахархал болсон танкууд бол Сталинградын гудамжинд одоо овоолсон чулуу шороонд бол ингээд нам зогсож байгаа. Ямар ч хэрэггүй болж байгаа. Дээрээс нь орсууд ямар тактик ашигласан гэхээр ерөөсөө цэргүүдээ бол ингээд гудамжны тулдаанд бэлдэж гисэн. Тэгээд тусгай ангиудыг байгуулж гисэн. Тэрэн дандаа туршлагатай цэргүүд. А тэр нь яах вэ гэхээр ямар зэвсгээр зэвсгэх вэ гэхээр юм одоо автомат буутаа юм таван юм автомат буутаа одоо яг гудамжны тулдаанд зориулсан. А тэгээд дээрээс нь хотхотой эрэлсэн сүх одоо хурцтэй гранаттай. За ийм одоо а тэгээ шаарлагтай тохиолдолд танк эсвэл бүцгчтэй. За тэр цэргүүд яах вэ гэхээр яг өнөөдрийн тусгай хүчнийхний баримтлаг тактикаар тололдож байгаа. Байшин руу орлоо, граната шидлээ, гранат дэлбэрлээ, араас нь автоматар шүшнэ. За ингээд дараагийн өрөө рүү орно. Ингээд дараагийн өрөө рүү орно. Гих мэтлэнгээр ингээд байшингийн хотын гудамжны тололдоо болгосон байна. Энд бол орс цэргүүд илүү сайн зэвсгэлсэн байсан бол герман цэргүүд энэ тулалдаанд бэлтгэдэг байсан. За энэ бас нэг орсуудын хувьд давуу тал болж өгсөн. Дээрээс нь Сталинград хот бүрэн бүслэгдээгүй. Волга мөрөн Сталинград хотыг яагаад ч юм одоо ингээм хамгаалаад үлдсэн тийм байна. Байгалийн хаалт болоод. Тийм учраас Волга мөрнөөр буюу хөлөг онгоцоо дамжуулаад орсууд шинэ цэргүүд нэмэлт хүч, нөөц, хангамжаа аваад болоод байсан. Тийм учраас Сталинградыг бүрэн л бүслэхгүй болвол эн тулалдаан дуусахгүй байна гэдэг Паулус ч ойлгож ирсэн. А Чуйков ч энийг бол маш сайн мэдчихсэн байна. За Сталинградын төлөөх тулалдаан бол ер нь германуудын баг хүчийг барсан л да. Энэ талаар бол BBC мэдээлсэн байдаг. Тухайлбал BBC-ийн одоо тэр 10 сард гарсан 1942 оны 10 сард гарсны дугаар дээр тгсэн байдаг байхгүй. Польш 28 хоногийн дотор германууд эзлэгдсэн. А Сталинградад герман цэргүүд 28 хоногийн дотор хэдхэн байшин л эзлэлээ гэж. А Франц 38 хоногийн дотор Германд эзлэгдсэн. А яг энэ хугацаанд боيو Сталинградад 38 хоногт Герман цэргүүд гудамжил гарч ийна гэж та. Тэгэхээр нөгөө Орос цэргүүд чинь ингээд өрөө болгоны төлөө, байшин болгоны төлөө ингээд Герман цэргүүдтэй тулалдаа тахаар германуудын хүч бол ерөөхдөө барагдчихсан. Ийм одоо тулалдааны арга барилыг бол Герман цэргүүд урд нь бол мэдэрч байгаагүй байдаг. А тэгэд нөө ярьсан байх. Орос цэрэг гэдэг чинь шал өөр юм байна. Энэ бол одоо Франц цэрэг биш, энэ бол Польш биш, энэ Норвег биш, энэ Дан биш. Ямар ч найдваргүй байхад хүртэл ингээд тулалдаад байна гэдэг. Яруус ингээд герман цэргүүд бол тэгэж ярьж ирсэн байна. За, орсуудын бас энд нэг авсан арга хэмжээ гэх юм бол мэрэгэн бочт. За, бид нэр анимейтед гейцгээд кино байдаг, Jude Law-гийн тоглосон. Одоо Василий Зайцевийн тухай. Энэ бол яг бодит хүн. Тэгтээ тухайн үед бол цэргүүдэд, орс цэргүүдэд ерөнхийдөө Сталинградын тулалдаанд орж байгаа орс цэргүүдийн амьдрах дундаж хугацаа 36 цаг гэж гаргасан байдаг. Ерөөсөө 36 цаг ер нь бол өгөхөн тодорхой. А Чуйков ч гэсэн тийм. Ерөөсөө time is blood гэж байгаа байхгүй. Мөнгө бол цус гэж. Одоо тэр Антони Бивер бол ном дээр бичсэн байгаа. Өөрөөр хэлбэл герман хүчийг барахын тулд орс цэргүүд бол маш их хэмжээгээр одоо Волга мөрний цаанаас ирж ирсэн. Тэдний бэлтгэл сургуулийн хэмжээ ямар байх нь сонирм биш. Та зүгээр буу барьж чаддаг халуун бий байхад л болоо. Чуйков бол өөрөө чинь дайсан руу явуулна. Тэгтээ өгч нь тодорхой. Тэгтээ хин нэгний өөртөө хамт дайсныг авч яваар гэдэг ийм даалгавар өгчсөн. За ер нь бол орос цэргүүд бол тэр тулалдаанд бол асар их хохирол амссан байдаг. За германуудын хохирол ч гэсэн одоо маш их байдаг. За ингээд
өрөө болгоны төлөө, байшин болгоны төлөө энэ өрн жоо тололтан бол одоо ерөнхийдөө Германы айдмыг бол залгсан гэж хэлэхэд болно. За, ерөөсөө зарим байшин бол нэгээс нөгөөгөө гарт 15 удаа шилжижсэн байдаг. Ерөөсөө өрөө болгоны төлөө, давхар болгоны төлөө тололтан болно. Хажуутлын өрөөнд одоо энэ өрөөнд герман цэргүүд байлаа гэхэд хажуутлын өрөөнд бол орос цэргүүдийн ярьж байгааг амьсгалж байгааг нь хурдл сонсно. За, энэ байшин болгоны төлөө, өрөө болгоны төлөө энэ тололтан бол одоо нөгөө гардан тололтанаар одоо болох нь бол энэ зүгтлээс. За, энэ гардан тололтанд бол орсууд илүү сайн бэлтгэгдсэн байсан. Өөрөөр хэлбэл хотгатай тус хурцтэй гэдэг юм уу те. Одоо германуудыг бол илүү сайн бэлтгэгдсэн байсан учраас ер нь германууд аль болох одоо энэ гардан тололтанаас зайлс гэдэг басна. Гэхдээ ийм одоо ойрын зайн тололтан бол гардан тололтангүй болно гэж байхгүй. Дээрээс нь мэрэгэн буучит. Мэрэгэн буучит бол германы цэргүүдийг ялангуяа офицеруудын нэлен буудаж гисэн. Ер нь бол германууд зүрхэнд бол бас айцыг төрүүлсэн. Тийм учраас энэ дайныг бол германууд Гэцхигээ гэж нэрлэдэг. Орчуулах нь бол одоо орсууд бол Крсиная байна гэдэг юм тийм. Хархны дай гэж хэлдэг. Хаанаас ч юм снайпер гарч яд герман цэргүүд одоо юу гэдэг нэг ингээд нуушнаас өнгөгөөд ингээд харахт нь ч юм уу эсвэл ингээд тамхи асаах гэдэг ингээд а эсвэл одоо юу гэдэг ингээд офицер дээр ёслогт нь бууддаг тийм. Тэгээд ингээд бохирын шугамруу ч юм уу ороод алга болчихдаг. Ерөнхийдөө ийм яг одоо нэг тийм германуудын өнцгөөс харах юм бол ийм джентльмений тололтан биш. Тэгээ одоо нэг хэсэг нэг тийм соёлтой тололтан биш. Их бохир. Тэгээд энэ германууд яг мэддэггүй ийм хэлбэрийн тололтой. Ерөөсө герман цэрэг бол ийм хотын ийм одоо ийм их тололтанд бол огт бэлтгэдэг ийм зэргүүд байсан. Дээрээс нь энэ дээр техник хэрэгслийн асуудал гарч ирж байгаа. За, энэ дээр маш сонирхолтой судалгааг Английн тэр судлаачд хийсэн байдаг. Өөрөөр хэлбэл герман цэрэг Сталинградад байлж исэн герман цэргийн хувцас Сталинградад байлж исэн зөвлөлтийн цэргийн хувцсыг харьцуулсан байдаг. Кристен Свен гэдэг хүн бол яг герман цэргийн хувцастай Орос цэрэг зөвлөлтийн цэргийн хувцастай ингээд яг том одоо хөргөгч машин дотор суугаад яасан байдаг. Тэрнээс өмнө бол ингээд нөгөө реакц буюу одоо хариу үйлдлийн тестүүд хийж байгаа юм бол одоо шугам барих, болт хурд эргүүлэх гэж юм уу те. А тэг герман цэргийн хувцастай яг тэр хөргөрийн машин дотор суухад бол одоо хүзүүгээрээ болон одоо нүүрээрээ суугаараа маш их дулаан алдаж байгаа нь бол дулааны камерт бичгдэж үлдсэн байдаг. За, энэгээр би юу хэлэх гээд байна гэхээр герман цэргүүдийн хувцас өвлийн юунд зохицоог байдаг. Орсын цагаа гарт. Өөрөөр хэлбэл гаднаасаа харагдах нь ганган боловч яг одоо тэр байлдааны өвчл тохирсон тийм өвц бай чадаагүй. Малгай нь ингээд доошоо унцсан. Тэгээд нөө гидийн гут ингээд нөө хүүтэн төмөрч ингээд хүзүүг нь хайрдаг юм уу. Тэгэхээр тэдний хувьд бол орс зэрэгтэй байдна гэдэг бол одоо маш хэцүү. Яг тэгвэл Сталинград хотыг богнох хугацаанд эзлэн гээд ойлгочихсон. А тийм байсан учраас цэргүүдээ ингээд ийм бэлтгэл мотах германууд явуулсан бол зөвлөлтийн цэрэг яг эсрэгээр маш ийм дулаан хувцтай. Тэгээд харахад ийм яг нэг болхил харагдаж байгаа юм л та зөвлөлтийн хувцсны нэг ийм загвар муутай ч юм уу те. А гэхдээ яг нөхцөл байдлаа бол зөвлөлтийн цэргийн хувцс бол маш тохирсон ийм хувцс байгаа. За, ингээд ийм одоо нөхцөл байдлаар хоёр айрын бол тололцсон. За, энэ дээр Чуйковын хувьд бол ялхан сонирм биш. Зүгээр л цаг оч. Хөрөсөл тэгэл орсууд ингээд оруулаад л орс цэргүүд ороод л тэнд үхээдлээ. Гэхдээ л араас нөөц нэрэл ороолоо те. Германууд бол алаад л үзээдлээ. За, тэгээд энэ үед бол бүр 1942 оны 9 сараас эхлээд одоо ер нь Сталинградад байлж байгаа Паулусын 6 дугаар армиг устгах төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Батутин тэргүүтэй, Жуков тэргүүтэй, Василевский тэргүүтэй нөхдүүд. За, энэ хүмүүс боловсруулсныхаа дараа бол ер нь яг одоо ижил мөрний цаад эрэг дээр 800 орчим мянган цэрэг. За, зарим их сурвалжууд үзэж байгаа сая орчим цэрэг ингээд төлөвлөрүүлж чадсан байдаг. За, тэгээд энэ ямар учиртай юм гэхээр ерөнхийдөө германууд ч одоо бүр ингээд тэр хотын төлөө тэр чинь тэгэл нөгөө Мамаевын төлөөх одоо Мамаевын өндөрлөгийн төлөөх тололдаан, за тэгээд нөгөө гурлийн үйлдвэрийн төлөөх тололдаан тий. За, тэгэл дээрээс нөгөө юуны төлөөх тололдаан гээл одоо нөгөө баррикад буюу бэхлэлтийн төлөөх тололдаан, төмөр замын төлөөх тололдаан гэдэг тололдаан бол асар ширүүн өрнөж байгаа. Маш их одоо цус урсан юм аимштай тололдаан болж байгаа. Тэг германууд бүр яг фокус болсон байхгүй. Германууд яг Сталинградын 90% авчихсан байсан. 10% нь үлдсэн тий. А тэгтээ яг хүзэж таа бүхэн бодчих магадлал та. Тэгвэл 10% нь ямар хэрэгтэй юм гэж. Харин эсрэгээр 10% маш чухал байсан. Ерөөсөл тэр 10% дээр л германуудын анхаарлыг төвлөрүүлсэн байхгүй. За, бид нар одоо энийг л авчих юм бол Сталинградыг эзлэе. Энийг л авчих юм бол боллоо гэдээ яг ингээд нэг германууд хитрхийн Сталинград дээр төвлөрөөд ингээд байлж явах үед нь бол зөвлөлтийн цэрэг бол ижил мөрний нөгөөдөлд баг одоо сая хүнтэй армиг бүрдүүлсэн. За, тэгээд Германы Сталинградад байлж байгаа цэргүүдийн жигүүрийг хамгаалж исэн Румын, Унгар, Италийн зэрэг анги нэгтлүүд рүү маш их хүчээр довтлж улмаар 6 дугаар армиг одоо Сталинградад бүсэлж авах энэ тактикийг
одоо боловсруулсан байдаг. Энийг бол уран ажиллагаа гэж нэрлэдэг. За энэ ажиллагааг бол ер нь яг ингээд нөгөө тэр чин тулдаа ингээд маш их эрчимтэй өрнөж байгаа яг энэ үед болохоор боловсруулад ингээд яг 1942 оны 11 сарын 19-нд байна уу да. Одоо сөрөг давшилт их. За тэгтээ тэр үед нь бас шуур уусан байдаг. Тэгээ шуур уусны дараа цагаагаар намжихыг бол хүлээсэн. За ингээд Оросууд бол мэдчихсэн. Германы жигүүрийг хамгаалж байгаа Унгар, Румын, Италийн одоо 8 дугаар арми, 2 дугаар армиуд бол сул армиуд аа. Эдэрт одоо цохилт өгөхөд бол дараа одоо ингээд бутарна гэдгийг нь бол мэдчихсэн байна. За ингээд нөгөө Сталинградыг хамгаалж байгаа цэг бол дотроо байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө байшин болгоны ингээд байшны одоо эхний давхарт подволт юм их буу зоочсон. Тэгээ 2 дугаар давхарт нь бол одоо автоматтай цэрэг, 3 давхарт нь снайпер, тэгээ дурантай хүн байгаа. Тэр дурантай хүн бол Герман цэрэг хаана бөөгнөрч байгааг хараад холбоогоор мэдээлчих юм. Тэгээ иймэрхүү байдлаар бол ингээд Сталинград бол ерөөсөө германуудыг тэр чигээр ингээд автуулсан. За Хитлер бол мэдээж одоо Сталинград хотыг авч чадахгүй байгаа бол маш их бохомдож уурлж ирсэн. Тэгээ Паулус хүртэл өөрөө нисч очиод уулцсан байдаг ч тийм. Бидэрт ингээд дахиад дивизүүд хэрэгтэй байна гэх. Тэд мэдээж тэр нэмэлт хүч авсан. За ингээд Хитлер ч өөрөө тэсэлгүй одоо нөө Берлиний спортс палас буюу тэр спортын цогцлбарт бол Сталинград хот ингээд бүрэн нислэгдсэн тийм. Ингээд одоо тэр маа 10% бол ерөөсөө цаг хугацааны асуудал гэдэг яарад зарлчихсан байдаг. За ингээд яг энэ үед нь буюу одоо сөрөг давталгаа одоо явсан. За тэгээд хоёр одоо Сталинградын фронт орж байгаа. Тэгээд одоо баруун өмнөд фронт орж байгаа. За ингээд хит хитэн одоо фронтын цэргүүд ороод ерөнхийдөө юунд бүслэгдсэн одоо байрлаж байгаа тэр 6 дугаар армийн цэргийг бол хоёр талаас нь хумаад, хоёр жигүүрийн хумаад улмаар бол одоо ингээд Сталинградад бүслэж авах. Энэ одоо байлдааны ажиллах бол эхэлсэн. За тэгээд Калач хотод бол хоёр цохилтын одоо цэргүүд уулзсанаар бол ерөнхийдөө бах бол хавчигдсан. За ингээд тэгээд нөгөө Калач хотын гүүрийг манж исэн тэр цэргүүд бол ингээд Оросын танк тэр гүнд ороод ирнэ гэж бодог юм шиг. Тэг ингээд хараа үйдсэн чинь яг манай танк багтааг хараа үйдж хатна. Яг баар тэр нөгөө Оросын танк байна гэж таньсан. Тэгтээ энэ үд бол бүх юм оройтчихсан байсан. Ингээд Калач хотод бол зөвлөлтийн одоо хоёр цохилтын цэрэг уулзсанаар бол Германы армиг бүрэн бүслээд улмаар бол бүсэлтэй хумж гисэн байдаг. За. Зэрэглэлийн 100% хур хорхойн дорог хамгийн тансаг хийц тод торог. За энэ дээр Паулус нэг шийдвэр гаргасан. За бүслэгдсэн. За мэдээж одоо хамгийн түрүүнд гарах шиг бол бүслэлийг сэтлэх. За ингээд Адольф Фитлерс зөвшөөрөл өгсөн. Ингээд бүслэлийг сэтлэхүү. А тэгэхэд Адольф Фитлерс бүслэлийг сэтлэхүү чамааг одоо айрам очиж аварна гэсэн. За ингээд айрам очиж аварна гэсэн. А гэхдээ энэ бүслэлт ялгаатай. Германууд анх Сталинград руу дайрахдаа Сталинградыг бүрэн бүслэж чадаагүй. Волга мөрнийг авч чадаагүй. Тийм учраас Волга мөрнөөр дамжуулаад зөвлөлтийн хангамж авч чадаад байсан. А энэ удаа Оросын бүслэлт бол Сталинградыг тэр чигээр Герман армиг артлаас нь тасалж бүслэж чадсан. За ингээд хангамжийн асуудал яригдана. Сум, хоол хүнсний асуудал яригдана. Хоол багасж эхэлсэн. За ингээд энэ үед бол Паулус бол ямар гарах хэмжээ авах вэ гэдгийг ер нь бол Хитлерс хэлэхэд бол за агаараар бол чамаг хангана одоо нөөцөр хангана энэ бол Геринг бол надад амлсан гэж хэлсэн. За гэхдээ энэ бол тийм том армиг бол одоо зөвхөн агаараар одоо ингээд хүнс тэжээл те им сум одоо бүх нөөцийг хангана гэдэг бол угаса бараг боломжгүй. За ингээд энэний үр дүнд бол тэгэд яг хин Паулус цаг алдсан. Одоо тэгэд Гитлер бол тэгж байгаа юм байна. За юу яа одоо нөгөө Кавказын одоо үлдсэн зарим одоо нөөц зэргүүдийг ашиглаад одоо Winterstorm буюу одоо өвлийн шуург гэдэг ажиллагааг бол одоо Паулусыг гаргаж ирэх тулд явуулсан. За энийг бол за тухайн Германы одоо 3 дугаар айхын бас толгой одоо шидлэг дамжтын нэг болох Эрих фон Манштайн өдөртсөн. За Манштайны эсрэг бол бас одоо зөвлөлтийн зэрэг хөдөлсөн байдаг. Гэхдээ тэр өвлийн шуургад бол энэ давшилт бол маш хүнд нөхцөл болсон. Гэхдээ Манштайн бол тулалдааны эхний раундд бол ялсан. Маш амжилттай давшаад зөвлөлтийн цэцэд гиндүүл цохилт өгсөн боловч яг одоо Сталинград орохын наах нь бол зөвлөлтийн харин бол зогсооч чадсан байдаг. За ингээд ер нь бол Манштайн бол өөдөөс цохоод гараа. Тэгээ бид нар өөдөөс чинь давчин чи цохоод гарах хэрэгтэй. Тэгжээж одоо битүү уулзнаа гэхэд бол
Яг энэ үед бол Паулус ерөөсөн шийдвэр гаргаж чадахгүй байсан. А тэгээд тухайн үед бол яг хуу энэ 6 дугаар армийн чинь анх генерал нь бол хэн байсан бэхгүй? Райхеннау байсан бэхгүй. Тэгээд Райхеннау бол их тийм ярын нацист гэж амьд их шийдэмгийн хүн байсан. За Паулус бол арай ялгаатай байсан. Тийм учраас Паулусыг бол Райхеннаутай нэлээд харьцуулдаг. За тэгээд энд нь бол Паулус бол үнэн голоос дург байсан. А тэгээд тэр Еникэ гэдэг офицер нь хэлдэг бэхгүй одоо нөгөө штабын ажилтнаа туслах нь тийм. Ангаа бүслэлтэнд орсныхаа дараа бид нэг сэтэлж гарах хэрэгтэй гэсэн чинь нөгөө тушаал хүлээгээд байгаа шүү дээ Паулус бол. Тэгэхэд бид нэг сэтэлж гарах хэрэгтэй гэдэг нь гууд нь ингээд нөгөө нүд нь эргэлзээ суугаад байгаа юм л да Паулус ерөөсө шийдэр гаргаж чадахгүй. Ягаад ч юм Паулус бол Адольф Фейтерийг илүү сайн мэдж байгаа. Тэр хүн одоо зөв шийдвэр гаргана гэдэг хүлээгээ суугаад байсан. А тэнгууд нэг Еник гэн хэлсэн байна л да. Райхна бол эргэлзэхгүй байсан гэсэн чинь Паулус бол би тэр Райхна чинь биш гэдэг. Тэгээ ингээд юм хэрүүлэр болчихсон. За тэгээд Манштайны арам давшилтанд зогсоод барахгүй бүр ухарч байгаа. За энэ үед бол үнэхээр одоо Паулусийн үед бол ингээд ерөнхийдөө нөхцөл байдал бол маш тодорхой болсон. За ингээд Орсууд бүсэлтэд хөмж эхэлсэн. Өөрөөр хэл Паулус цаг алдсанаас болоод Орсууд бүсэлтэд чангалаад улмаар хөмж эхэлсэн байна. За энэ дээр бол үнэхээр одоо агаараа сангаж чадаагүй. За ингээд Сталинградд байрлажсэн герман цэргүүдийн нөхцөл байдал маш хүнд байсан. За энэ мэдээг ер нь авсан бүрэн бүслэгдсэн гэсэн мэдээг авсан Хитлер бол эхэндээ энэ мэдээг нуусан байдаг. За ингээд бүсэлтийг бол хумаад тэгэд Паулус бол Хитлерээс гойсон байдаг л та. За ингээд ямар ч найдваргүй боллоо. Бид нар одоо ингээд дийлэх ямар ч боломжгүй боллоо. Бууж өгч зөвшөөрлийг өгөөч гэхэд Гитлер бол эцсийнхаа сумыг дуустал, эцсийнхаа үнийг дуустал та нар наана байлт гэсэн байна. За ингээд мэдээж энэ эсэргүүцэл бол ямар ч үр дүнд хүрээгүй. Одоо маш хүнд нөхцөл байлцсан л та. Сум хангамж муутай. Хамгийн сүүлийнхээ морийг алж идчихэж байгаа. Бүр ингээд маш хүнд нөхцөл тулцсан эцэст 1943 оны 1-р сарын 31-нд буюу зарим одоо юун дээр бол 2-р сарын 1-нд бол Фридрих фон Паулус бууж өгсөн. Анх удаа Хитлерийн тушаалыг зөрчсөн. За энэ дээр нэг юм драм сонирж үжиг болсон баг. Паулус Германы төвхөнд эсрэг талдаа бууж өгсөн фельдмаршал байдаггүй. Герман бол мундаг цэрэг боломжтой юм уус. Энийг бас өмнөх хэд хэдэн түүх тань мэдхэн дугаардаг бид нар ярьсан. А тэгэд энэ дээр бол Хитлер ямар жүжиг зохиосон гэхээр Паулусыг генералаас нь фельдмаршал болгож өргөмжсөн. Германы төвхөнд дайсандаа орлогчжсэн фельдмаршал нэгч байхгүй гэдэг та бүхэн санаарай. А энэгээрээ Хитлер юу гэж хэлсэн гэхээр фельдмаршал Паулусыг амиа орлогсон. А Паулус одоо их нэртэй нөгөө сүүн бүгж мөгж ингээд бас нөө захиа махаагаар явуулаад ерөнхийдөө ингээд салах ёсоо хийцэн байдаг. Эхнэр нь бол Румын юм. А ингээд Паулус бол ганц удаа гэж байгаа амьдралдаа ганц удаа Адольф Фитлийн тушаалыг зөрчсөн амиа орлохгүйгээр зөвлөлтэй аримд бууж өгсөн байдаг. За Паулус тэргүүтэй 91,000 орчим герман цэргүүд бууж өгнө гэдэг бол ерөнхийдөө бол Сталинградд бол зүүн фронтод германууд маш том ялагдлаа авсан. Ерөнхийдөө герман болон холбоотнууд бол бүр одоо үнэхээр одоо 3 өдрийн баг гашуудл зарсан байдаг баг шүү германд. А тэгээд энэ ялагд бол ерөнхийдөө дайны үүдийг эргүүлсэн зөвлөлбөд усад бол бид одоо энэ дайнд бол ялах юм байна гэдэг итгэл найдварыг өгсөн бол герман бол энд цагаас хойш ерөнхийдөө ингээд за бид нар бол Оросд одоо бас одоо хэцүүн байна гэдгийг бол ойлгосон байна. За Паулусын хувьд бол 91 орчим мянган хүний хувь зай бол өөрийн гарт нь байсан. За тэгээд бууж өгөхөөр шийдсэн байна. За ингээд бууж өгөхөд бол Паулусыг олзлно гэдэг бол Орсод байд бол маш том олз. За яагаад гэвэл Паулус бол зөвлөлбөд улсыг эзлэх Барбароса төлөлгөг гардан зохион байгуулсан хүмүүсийн нэг. Тийм учраас Паулусыг бол олзж аамаа гэдэг бол маш том олз. Дээрээс нь Паулусыг олзж авснаар суртал ухуулгын чанараар бас германд эсрэг ашиглах боломжтой юм байшгүй гэдгийг Орсод бас олж харсан байна. За тэр 91,000 цэрэг бол үнэхээр одоо хүнд нөхцөлд одоо Сибирь руу явж байгаа. За тэгээд мэдээж одоо хангамж дээр муутай юм байсан. За тэгээд тэр 90,000 орчим цэгээс нэг 50,000 орчим л одоо дайны дараа харьсан байдаг. За ингээд Сталинградын тулалдаан бол германууд хэд бол жинхэнэ одоо гамшиг болж дууссан. За Сталинградын тулалдаанд ялсан Чуйковын хувьд бол үнэхээр одоо өөрийнхөө баярыг бол үнэхээр нууц чадахгүй байсан. Яагаад гэвэл германуудын хувьд бол орсууд бол тийм ер нь бол хүн биш байхгүй тухайн үед те. Тийм одоо хүч суртлаар явчихсан. Тийм учраас өөрөөс нь илүү гэж үздэг цэргийн боломжтой энэ одоо генерал ба фельдмаршал хүн өөрт нь ялагдаад өөрийнхөө цэргүүдийн амийг өөрөөс нь гуйж ирнэ гэдэг бол тариачин гаралтай юм хүүгийн хувьд бол
За ямар ч юм тэр Филип Сейбен гэдэг судлаачийн хувьд бол маш сайхан мэдрэмж байсан байх гэж одоо дүгнэж ярьсан байдаг. За Чуйковийн хувьд бол цааштай амьдрал нь яаж өрнсөн бэ гэвэл Чуйковийн хувьд бол Дайныг дуустал бол одоо Дайныг өөрчлөсөн. За Чуйковийн хувьд бол яг нацист герман 1945 онд бууж өгсөн тэр бичгийг гардан хүлээж авсан хүн бол Чуйков байдаг. За Павлосийн хувьд бол өөр. Павлос Дайныг дуустал олцонд байсан. За тэгээд яг нөгөө Павлос чинь германд ингээд баатарлагаар нас орчлаа гэж зарлцсан. Зарлцсан байх үед нь Павлос ч өөрөө нөгөө буцаж гарч яадаа гитлерийн дэглэм эсрэг байлда та нар одоо ингэж болохгүй гэдээ яриад гисэн эхлэнгууд нь эхнэрийн авчиад концлагерт бол хорчсон. Павлос бол эхнэрээ дахиж хэсэж хараагүй. За Павлосыг бууж өгсөний дараа Адольф Гитлер бол уурандаа тгсэн байдаг одоо 6 дугаар армийн одоо энэ одоо агуу одоо энэ түүхийг бол нэг юм одоо холчгор генерал ингээд та тийм фельд маршал ингээд одоо байхгүй болголоо би дахиж нэг ч хүнд би фельд маршал цолгохгүй гэж ингээд уурлж ирсэн байдаг. За Паулосын хувьд бол дайнд дуусчихсан дараа зүүн германд амьдарч хагаад 1953 онд ерөнхийдөө өвчнөөр ингээд одоо яг тэр өвчнүүх нь нэрийг би яг монгол дээр мэдэхгүй нуушлаараа үзэжтэй зүгээр нэг юм хөдөлж чадхаа болж байгаа. Ерөнхийдөө ингээд хөдөлгөөнгөө болоо тэгээд яг 6 дугаар арим шиг хийж байгаа. Хайшаа хөдлөх боломжгүй. Яг 42 онд Волга мөрний ирэг дээр байсан, ижил мөрний ирэг дээр байсан 6 дугаар арим шиг хайшаа хөдлөх боломжгүй ийм байдалтайгаар одоо ингээд одоо аажим руу аажимда авсруугаа явж байгаа ийм байдалтайгаар л байсан. Тэгээд 1953 онд билүү 1956 онд бол нас орсон гэж. А тэгээд Сталинградын тулалдааны үр дүн бол зөвлөлт бод усны үед бол үнэхээр одоо дайныг хэрэгүүлсэн ийм одоо гайхамшигтай ийм тулалдаан болсон. За хохирол бол үнэхээр одоо хоёр талаас асар их хохирол амссан байдаг. Хоёр талаас нийлээд нэг бараг 600 орчим мянган хүн. За зарим одоо тоогоор бол 700 орчим мянган хүний хохирол амссан. Орсын хохирол бол Германыхаас давуу байдаг. А гэхдээ эцсийн үр дүнд бол Сталинградд бол Орсууд зөвлөлтийн улаан харин бол ялалт байгуулж чадсан байдаг. За ингээд өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлж байна. За тэгэхэд өнөөдрийн дугаараа өндөрлөхөө өмнө бидэнтэй бас хамтарч ажилладаг бидний одоо бас дэмждэг одоо энэ бүтээгдэхүүнийг та бүхэндээ санал болгоё. За энэ бол бөөр хамгаалах бэлтгэл гэдэг. За ер нь бөөр гэдэг эрхтэн бол хүний биеийн одоо маш чухал хэсэг. За ер нь бөөр ачааллах энэ үед бол одоо шээс таслах за мөн одоо нуруу өвдөх гих мэтлэн ийм одоо асуудлууд бол үүсдэг. За иммуний эсрэг бол энэ бөөр хамгаалалт бэлтгэл бол энэ дөрөлтөөс үүдэлтэй бөөрийн өвчлөлөөс одоо сэргийлж одоо ядралтыг бол багасгадаг. За мөн одоо бөөрийн үйл ажиллагааг дэмжинэ. Бөөрийн эдисийг хамгаална. За шээс ялгалтыг сайжруулах гих мэтлэн ийм давуу талтай. За зөвхөн одоо нэг удаа ингээд бөөр өвдсөн үедээ хэрэглэх биш. Ер нь одоо тогтмол хэлэлц зайшгүй одоо бас таны одоо эрүүл мэндэд одоо өөр нөлөөгөө үзүүлнэ гэдгийг бас дуулахад таатай байна. За ингээд ирэх мөнд үзэгчтэй манай өнөөдрийн таны мэдхүн дугаар та бүхэнд одоо таалагдсан байх гэж найдаж байна. За дараа дараагийнхад одоо дугаар бид нар Ржев, Курск, за мөн Багратион ажиллагаа гих мэтлэн дугааруудаараа та бүхэнтэйгээ уулзах болно. Ингээд мөнд үзэгчтэй та бүхэн сайхан надараа гэж та бүхэнд хүсье. За ингээд дараагийнхад дугаараар уулзцгаая.